За, бүгдээ сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За, энэ удагийн зочин маань болохоор Neo Gamer байна. Full time streamer тий. За, өөрийгөө гоё танилцуулах уу? За, би live stream хийдэг Neo бай. Жигээр нэг оргил хийж байгаа. Тэгээд нэг үздэг хүмүүс мэддэж байгаа. Тэгээд Dota тоглодог байгаа. Тэгээд утасны тоглоом бол их тоглодог үзэж байгаа юм. Өнөөдөр анх удаа тоглож байгаа мобайл бизнес За, Dota тоглолт юм чинь ерөөхдөө бол өөрийн Royal гэж байгаа тийм ээ. За, Royal нь юу вэ? Үзэгчдэд танилцуулъя. Dota дээр л юу? Mid carry тоглож байгаа. Midlaner carry гэдэг одоо бага carry гэж. Сасагсан мөнгөөр л одоо оноо авчих юм. Аа. Kill-ийн нэг юм гэсэн. Чирдэг тоглолч нь л үстэй тийм ээ. Хамаг нөө нэг олдож байгаа мөнгө төгрөг наа. Аа. Одоо Эмэл тэр нэг гайгүй тоглох бах тий угаасаа дата сайн тоглох юм чаа. Эгээр хүүхдийн тоглоом шиг юм. За тэгвэл тоглоал үзчи. Тэгээ Франко гэдээ байгаа зэр энэ болохоор юу гэдэг шиг хүүхэлдэг. Дотон дэр тийм хэрэг байдаг ш тий. Одоо ингэ л рекомендаци сайт юм дэ шууд аваад. Уулын энэ нь амар амар. Оо энэ танк нь тусахгүй юм хтаа юм. Крипни шот юм. Крипа. Үр аахны хүн хамаагүй биш. Тийм үнжиг. Тийм. Тэгээ над яг хуур захт чинь байгаа юм багаад би жижигэн яваад байгаа юм. Наач мэл хор цус нөгдөг юм. Нэг тийм ч юм уу гараас тэр. Оо, фиас юм. Голд яагаад дүрэн бат? Ээ. Танк нь килэн хийчихлээ. Би гол яа дүрлээ. Би доош явчихсан. Яах яах мэд дээр байж. Бид нар зүгээр сайн энэ чи юу авах гэж байгаа. Хоёр зүйлтэй. Чи бүр гайхад нас. Би бүр өвглээ энэ танк нэрч тасалхуунаас. Муухан би. Чам. Би яг энэ дээр. Йоо, би шимэр гэж байх юм байна чи. Яа. Зээс хаач авт юм. Бага. Түүх дээш явж. Чи ч юм фарнс та дараа. За. Яа на хүлээ. Гэцээшөө. Хасан хэрсэ гэдэг юм аа. Гэлтэ. Крип. Тэгээ наа чи нөгөө мэйж болохоор юу дэмэж нэмэр багш шүү дээ. Таа хоорон их тунаад их зүйл. Аа. Оо нөгөө хүүхд миний ерхлэг над ерхэж. Оо. Хүүе эдэр чи наа эцэг ядаад байгаа юм шиг дараа зүгээр яах. Эмэл дээр ер нь аль хамт явж байгаа нь алаад идэв шүү дээ. Тэгэл бараг л салж явтгүй юм даа. Янз янз талтай болчихсон. Гэтэ ер нь олоола яг ингээд хамт тарах шүү дээ тий. Найзууд найзуудаараа дарж байгаа хүмүүс нь хөвчлэн цуг яваад идэв. Ингээд шууд нэг хэн рүү олоола шахаж махаад. Шууд лев нэгээсээ л хам. Тий. Гараг талцсан. Тий. Шууч мөчхөө зарим нэг хэмд яваад юм л. Тий. Хүмүүсээ талцсан. Станд чаа чи нэг Хоёр станд бийсэн. Нэг хоёр нь хоёулаа станд. Ер нь дараа бүгдээрээ л станд юм даа. Миний нэг цогч болох юм. Эхлээ. Эхлээ.
би Netflix гэдэг юм чинь яа гэв би өгчтэй яа. Оо энэ нөгөө нэг скил нахгүй сосонсоо нөхдөг юм байдаг үстэй татан дээр. Ийм байхгүй шүү дээ. А байдгүй юм уу? Өөр өөртөө хөдөлж чаддаг. А би тэгвэл нэг цацаатай харьцуулж тайлбарлаж мэдэхгүй л тавталж байна. Тэгэл нэг гэрлэгүүд хийдэг юм. Тийм тийм. Execute нь бол дарангууд зөвхөж мөхт юм шүү. Тийм. Кэлнил болоод тэгэл юм шиг байна лээ. Шинэ батар уцаж байгаа юм гэж. Эх энэ баг хоцод юм хэцүүлж байна. Баг хөтөлтөд энэ таадирч байгаа юм. Тийм. Ер нь угаас илэрчлээ дээ. Зоо энэ бүр яа танд. Энэ тоот ихсэж байгаа юм. Шот хожигдсон готой юу? Ингээд бүр арай биш тоолдолчлоо. Инкрет мэддэг. Нуу нь яаж ч суурч илээ. За, ажигдах уу? Тавар маараа. Тэсээ бид чинь бас юм. Чи дараач дээр нь зодддог батар ах уу? Станд гэдэг. Бари тэрнтэй. Хамтын. Мич бас арай суудаадах шиг байна тий. Тэмээж харахгүй болохоо. Зэрэгэл бандтай шүү. Шот. Бат бүр хаалгаа хийчихэж байгаа шүү. Найлын нөхдөдийг яадаг нөхдөд нөхдөд юм шиг мэдээч. Нэг Дракула шиг лаадаг юм шиг мэдээ. Аа, наач юм болохоро ингэнгээд нэг бүрэнхий биш нэг дөрвөлжин дүү юм явуулнаа тэрэн дээр эргэж татаад байдаг. Мэж чинийх та бараг адилхан стандтай байхгүй юу? Өргөн нь бол. Дээр бүр үнхий барахгүй болчихлоо. Манай амьдчдаг хэрэгтэй юм байх болов уу? Сонгоод. Надад сонгоно. Эцэст нь чинь гайгүй тоглодог хүмүүст нь болоод байгаа. Тэгээд цалан болтой. Үгүй шүү дээ. Энэ нь болохоор шууд рендмар таардаг. Рендмар таардаг. Тийм. Хоёлаа нөгөө нэг тэрийг нь дарах гэхээр миний цал чинийх дээр хитэд байгаа байхгүй юу? Тэгэхээр хэлээ. Ноо цалны зүрхэн гараад байж. Йоо, эдгээр бүр хилээ тав нуруулсан шүү дээ. Скил юм спа. Оо, пик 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 сей, оо, нэнзи. Скилэ дарс, скилэ дарс. Бисэ, спавнал, үлтмэлт нь 20 секунд уншдээ юм шэдэ, тээ? Тийн, бай хасдаа шэн. Хүй, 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 Тарайч нэг минут, зарим 3 минут зэрэг уншдаг ч болтой. 2 секунд ийг үл таа. Яа, гэлц дуусгачаад тарчих юм байна. Гүй, миний утасны багтаамж дүрээд явчлаа. Юун зогсчлаа. Скринер спорт юм. Яг уу. Нэг минут гэрэлтээ хийчих. Хийж ин хийж. Энэ манах мөр ярээ суу. Шууд хаяа гарч ил яадаг вэ? Бам ам гэж аандаг байхгүй. Аа, зүгээр нөгөө мэрэг. Үгүй ээ, кредит скор гэж байт юм билээ. Тэгэд нөгөө нэг
Тэгээд ингээ асуудаа тахаад бүгэн хит болчихвол тоглох юм болохгүй гэж юм байдаг шүү дээ. Тийм бол байт. Одоо энэ peer score гэдэг юм байна. Тийм. Тэр нь бол toxic юм шүү дээ. Тийм. Магадгүй таун дээр. Скитэс туу. Excuse me, please. Launch attack. Хайчгүй дөө нөт. Хойш зүгээр өөр шинээр тарь юу? Нөт бас амар хатарчлаа. 4 хариулаа. Йоо, яаж тат миний утасны багтаамж дүүрээ. Нони, о мае ва мо синдэйру. Натэр зур бай нэг скил наач шүү дээ. Би хүч авдаг. Айл нь хөгччгөрө дийлддэг юм уу ер нь? Тийм ээ. Бахам. Сэндэр гинэ. Бид хата шинээр тарыцаа. Тэр юу хэдөө яг нэг толгой ойлгочихж байгаа тийм. Юу хэдөө бас авцсан тийм. За одоо очгонгот. Тэд дор одоо гарч ирнэ дээ жоохон шиж чад. Тэр ритторн гэдэг юм гарч байгаа. Юу юм те. Орж ирэхгүй байна. Аваа. За. За, одоо яг алхсан. За, зүгээр эхлээ тоглож байгаа юм шиг тоглож байгаа. Сүмд сурч байгаа нац юм гэдэг ойлгож байгаа. Тэгэхгүй мата, тэг юм бол би бас бол нэг нэг насандаа гэж болохгүй. Момос арчих юм бол. Тэгвэл тэр Дракула шиг баттер нэлнэ. Тэг чи би чамд тоглох юм уу тийм. Энэ нь болохоор бас цоддоггүй шин гэд нэгэн сайн бас син заяа. Тэг чи нэг нэг. Ачаа. Энэ шилта. Одоо нөгөө нэг спец гэдэгсэн шүү дээ. Тэгээд энэ болохоор цусаа нөхөн заяа доороо нэг бүрэн хөөс гэж байгаа. Тэгээд энэ болохоор хурдан цоддог болно. Тэгээд энэ болохоор алийн нөгөө нэг хүний ультимейт ч юм уу стан арчжтэй тийм энийга дарангуй шууд болоолно. Тэгээд энэ яа. Бэл зодтолтой л хэлээ шууд дэс бант. Энэ болохоор нөгөө нэг жангалж жагаад нөгөө юу жанглын үг авдаг шүү. Алийн дамаар. Жангад төгжнө гэвэл энийга баг зодтол. Хүн алчдаг. За тэгвэл нэг авчлаа. Энэ болохоор шилд. Бас баг бас авчихсан болчлоо. Ингээл орж ирсэн л. Гаагүй хаа. За айл нь болохоор шүү дээ. Аа, хэлкрс гэдэг нь болохоор нөгөө сонин мэпэ харлуулаад гэдэг болов уу? Тэгээ мэпэ харлуулж агаад тэгээд нэг ультара мэпэ харлуулдаг баха. Тэгээд тэнгуүтэн нэг хурдангууч мөгөөд өгдөө. Гачин дөрүүлтэй юм. Тэгээд энэ болохоор тэг релкс магад энэ танк уртаа махран тэгээд бадчихсан бол ингээд ойр хавта байгаа хүмүүсийг бүгдээр ингээд стандж агаад сэлэмнийхээ тэнцээ цогцолцдаг. Зугтчихсан чинь татчихдаг гэсэн. Экс борг нь болохоор файтер а ерөн мах баатар гэсэн үг. Тэгээ тэнгуүтээ нэг зайнаас нэг юм гал шиг ямар шуршээд байдаг заяо. Тэгээд аркус чинь танк баха. Энд бас амир мах баатар. Айлын 3 мах баатар байна. Тэгээд анжелийн нь болохоор спорт нөгөө хүнийхээ бие рүү нэг ордон штэ. Тим спорт. Анжелийг л очиж алах хэвээр. Айл ер нь араас цодох хүн байхгүй юм байна. Ер нь хүмүүстэй нийлж байгаа л зүр полд алах хэвээр биш үү те. Яг нөгөө багийнхан хэрвээ яг тийм бахан бол яг өөдөөс нь тэгж тоглох болохоо ч гэдэг нь гэсэн. Нэг нэг рач ч үхэл.
тэгвэл бол аль нь хөгжчихдэг байхгүй бол нь олоо явахаар нөгөө нэг левел мэд нь хурдаг хэсгүү юу яддаг л тээ хөсн одоо мэддэг үст тээ би бол нь түрүүн гэгэж бодож газар явах гэж үзэж газар юм бол яа чи одоо юу ячихгүй доош явчих иш явчих тэгээд салаа яваад очихгүй нөгөө ер нь дагаж тэн чаг зэлгэнэ багач яваад над дээр ирэх юм уу? Чи дээр явж байгаа. Ахаа. Тэг би хэвчихгүй. Кейт бол очихныг тачаан зөвхөн зөвхөн шаардвал багчаа биш. Аа. Take a guess at how many swords I have. Also, you have to show me. Okay. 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 Блинк ч очил юм аа гэсэн биз дээ. Тий, ер нь бол тий. Блинк цаг. Энэ яаж блинк? No need to be so jealous. I was born for this. Ээ, хүлээ. My blade moves. Юу сүлээ? Наа чи бидэгтэй нь уу? Бидэгтэй, бидэгтэй мэдээлэл мэдтгэв. Яаж блинклэх юм бэ? Ингээд чиглүүлнэ. Одоо би чамд блинктэй зүзүүлээ за. Энийгаа ингээд шууд блэ заачдаг. Блинкээ дарангуултаа. За одоо харъя. А тэгвэл наа чин давхар дарж мардаг байж магадгүй. Хоёр дарж мараад үзтээ. Шатуусан гот нь. Одоо харж байгаа энэ хэл карт нэгдэг байхгүй мэп ингээ харлуулаад. Эцэг карт болгох. Ее, үхлээ. Гайгүй нь. Ойлгож байна уу? Юу зүг блинкд гэдэг юм. Тэгвэл баг блинк хөхгүй зүгээр тийш нь юм яваад байна шүү. Блинк гэдэг юм шүү. Би бас над харж юу нэгж тоглож үзэж байгааг болохоор санагдахгүй. Яа, энэ танк нь хэч ч байгаа юм байна. Нэг юм байна. Нэг их гэдэг зүгээр тацчих. Э өвчлөө шүү. Онд л юм шүү. Би бол авч ирсэн юм аа. Эе ашиг дээ би л авшин. Йоо, яллаа. Чи их дээр юм ялх нь уу? Чи зэн гад. Зэн дэмэж хийх юм шүү. Тийм ах. Наа чи зүгээр угаас билэн юм шүү байна уу? Би очоод ийм л цохоос өмнө эрүүлж өдрөх үү? Манайхан ингэж байна. Яа бэлэг гэдэг нэр өгчихсэн юм гээш. Аа. Энэ 2 дугаар скил дарчаад яг өмнө буцаад сэтгэж байна. Би зүгээр спондаа хийчихсэн юм. Яа, энэ бүр аль яа.
Миний мөрцтэй. Жанг хэр скилэд ирэв. Яг голныхан зүрх нь 3 кам. Манай рамаа цөмлүүлээд байдаг шүү. Өвөг бүлэгтээ сурчлаа юм. Мэлээ юм гэдэг юм биш үү? Би энэ дэр юм. Энэ хэлбэр бүрэн зэвүүн мэд парлуулсан юм. Эмэмнүүд энэ төр нэг жоохон хэврэг баатраад байна шүү дээ тий. Тэдний ха юу ачрал? Өмнө чирэл. Тэгээ нөгөө төлөв хэврэг хат юм амх хөгчдөг. Чи жоохон хөгчихгүй л нэр үнэхээр алтгүй. Дэрн чихээ та. Энэ зүгээр юм. Не. Энэ тайг тасчих. Тэгэхгүй л угаас алахгүй юм шиг байна уу? На би бүр дөрөв чихсэн байна. Айл ах хэлж байгаа юм. Жанг дэр бидч болоо. Зай тийм болчтой тас үү. Хоёр тарж байна уу? Нэг тарж байна уу? Ингээд юм оногоо тийшээ гээд тэмцсэн юм биш үү? Ингээд нэлээд яах вэ? Энэ бүр 10 левел мэд болчихсон. Бис одоо хэсгэж байна. Алхам байхгүй шүү. Би л амар суугаа. Зүгтлээ. Айл энэ супарсан цай юм бэ? Өдөр 7-8 л. Танк амар гоё. Одоо энэ дэр ингээ танк мэг авч байгаа шүү дээ. Танк нь ингээ эмэм ийм ассан мэсэнэ гоё. Спортлоод өгчих юм бол эдэр нь гоё хөгжөөд ялдаг байхгүй юм байна. Гоё юм. Тослохгүй ингээ. Яа, цаашаа. Нэрсэл би муудаа бичлээ гэсэн шүү дээ. Спортлоод нь түр юм дээ. Болно гоё спортлоод өгөөр. Асаал эдий. Нэг зөвхөн нэг юм байна. Яа, энэний хэзэд бүр юу ч болохгүй. За болсон. Би нэг хаалтдаг батчаа үзвэл. Харин тийм ээ. Энэ яц хатвар амиг хөгтчихжээ. Бужанг л авсан юм байна. За, зайлаа барахгүй байна уу? Мөн хэзээ ч үгүй яах вэ? Миний талан шээ. Гэх тэр тоглоод байж сурчгаар. Гэ сурахч юу? Манай багийнхан өндөд юм л тээ. За одоо тэмцэн дээрээ мобайл авалт шүү дээ. Билтгэх бол. Хэр өмөрөөд ингэ жоохон садлах юм уу яах вэ? Тийм дангш мангийн ханаа. Атал нэг ногоон юмнууд байгаа чинь ногоон чирнэлийн яг маа над бол чинь жангл. Чирнэлийн яг нь болохоор болно. Тэгээд ногоонод нь ногоон. Ийж энэ бүр ингээд намайг хирээ талаад байхын би ямар яац юм бэ? Тэгэл мэд нэг их хөлтөө. Ялсан шүү дээ. Тэгтээ кэрэг тасан шүү дээ. Миний баатар зүгээр тулж өгч л болон зодчихлаа л гэсэн. Тийм. Тэгээд. Аа тийм ч аваарэ гэдэг шүү. Тэр хоош татчихсан. Аваарэ гэдэг юм шүү дээ. Харин тийм. Сэтгэл найлын хэл карт нь бүгэн ихээр амар юм. Үнхээ бахчин. Наа.
Энэ танк мөнгөн бүр зүгээр соло байлдаад байдаг нь. Тэгэх юм хүмүүст тэгээ хамт тухтай байдаг юм та. Can good mystic. Таа таа зүгдээ та. Хүйтэлийн тухай илэр юу? A few moments later. За ямар хөө энэ да? Эсвэл батал. Ахтаа амар ажиглаа тий. Гэвь батра ойлгоод амжих гэсээр л тоссон шүү. Яа, эдний MVP зүгээр миний эрлэг нас 19 хэлсэн л тий. 18 хэлсэн. За за. Би мобайл дээр тоглож мэдхгүй. Би суугаа мэд. Пур мэдэрчлээ өөрөө. Манай тоглож байгаа юм бол карьер гэдэг нь ялгарч байгаа юм байна гэж үзсэн шүү. Хаа. Хөөе би PUBG тоглосон мал яриад ирэх байсан. Тэгээд мобайл лиценс дээр болохоор манай өөр артист гэдэг байхгүй юу? Яг ML тоглолтод тэрнгээр амар сайн. Тэр олон тоглосон бол жинхэнэ карьер тоглосон. Ялгарлаа гэж тийм. Би яаж гэх нь юу гарч мэдэхгүй юм чи. За тэгээд тэмцээн болтлоо сайн мэднэ үстэй тий. За тэгээд тэмцээндээ ингэж тоглох юм бол хажигдэн шүү дээ. Очиж өгсөр байгаа. Чи яа дэ? Яа дэ? Амар тоглолт хүмүүс өөр юм шүү дээ. Захцуулын сонсоод. Хацныхаа гейм мэрхсэн. Ив авахгүй. Аа. Чи ингээд доогоор нэг гоё амттай юм уу явуулчих юм бол яах вэ гэж юм хэлээ. Аа. За за тэгээ ямар хүн даа? Би яах вэ? Тэнцэн дээрээ бэлтмээр байна уу? Зүгээр. Яа, тоглож үзчих юм үзчих гэж байна шүү дээ. Сүүгээр ч мэдэхгүй юм үү? Тийм тий. Тэнцөөртлөө бэлтжих бол бас жоохон өндөртэй олчих болох үү? Э дотоо тоглох хүмүүс чинь баран тат хүн гэдэг гэж бас байгаа шүү, тийм шүү. Гаг байх гэж бодож байна. Юугаар ч хөтөхгүй бол. Тэгээд өрнөл ярьж ийм юм хэлэх үгүй. Тэгс мэдэхгүй. Зовлон нэгтэй юм. Би мэддэг гэж хэлэх гээд амар муухас ба ингээд явах. Бигт ямар согон байт. Йоо, гомдчихлаа. За за за. Энэ ийм их хөл бичлэг боллоо. За тэгээ та нар өөртөө сайхан тунгааж баднас тээ. Аа тэгж. За тэгээ миний бодлоор бол нё муу тоглолт юм байл. Хатлаа. Хатлаа, хатлаа. За тэгээ тэнцэн дээр ямар хоо тоглоё. Нарын ямар тэ тэнцэнд нь эмчлэх сий да. За тэгээ сайн билж байгаа бүгд энийг хашраад өгөхгүй юу? За тэгээд энэ удаа гимчлэгээ энэ үргээд дуусгая. Тэгэл хэлмээр байгаа юм байна уу? Баяртай л байна. За, баяртай. Bye bye. Bye. Peace out.